Энэ жил Монголын үндэсний Паралимпийн орооны 12 тамирчин Парисын зуны Паралимпийн наадамд оролцох эрхээ аваад байна. Манай тамирчид зуны Паралимпийн 17 дахь удаагийн наадамд пара пауэрлифтинг, хөнгөн атлетик, байтарва, тэквондо, жудо бүх усан сэлэлтийн төрлүүдээр өрсөлдөнө. Парис 2024 зуны Паралимпийн наадамд оролцох Монгол улсын баг тамирчидтай хийсэн онцлогийн үеэр улсын хурл засгийн газрын гишүүн, гэр бүл, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайт Инх хамглан цаашид пара спортын тамирчдынхаа бэлтгэл сургалтыг орчин сайжруулах, тэдний нийгмийн асуудлыг бодиттой шийдвэрлэх, тэмцээний тэргэнцэр, протез зэрэг шаардлагатай техник хэрэгслийг орчин үеийн шаардлагад нийцүүлэн шинчилхэд онцгой анхаарал хандуулан ажиллахаа илэрхийллээ. Мөн Монгол улсын төрийн талбай болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүдийн Парисын зуны Паралимпийн наадамд зориулж өөрсдийн гараар уралсан дурсгалын зүйлийг гардуулан өгч амжилт хүслээ. Олимпиадд оролцож байгаа тамирчдын дээр хэрэгжилж байгаа тэргэнцэр 50-60 сая төгрөгийн үнэтэй тэргэнцэр байхад манайх бол одоо тэр хамгийн хямд одоо тэргэнцэртэй иргэнэ гэж явуулж байгаа. Одоо ийм нөхцөл байдал. Сая одоо манай Содон Бэлжамаа нэрж байгаа нэгэ хүндийг өргөлтийн одоо энэ лифтингийн тамирчдын одоо энэ протез гэдэг бол маш өндөр өртөгтэй юм протезүүдэд дэлхийн тамирчид маань хэрэгэлдэг болсон юм байна тийм ээ. Гэх мэтлэнгээр ингээд яг тэр Олимпиадд оролцож байгаа дэлхийн тэмцээнд оролцож байгаа тамирчдын хэрэгжилж байгаа энэ хэрэгслийг хамгийн наад захын адилхан хэрэгслэр одоо одгож байгаа бид нар энэ тамирчтаасаа амжилт төсөхгүй болвол амжилт төлөхгүй болвол одоо юу гэдгийг зүгээр ингээд энэ протезийн гэтим халамжийн хуулиар 3 жил тутам одоо нэг олгодог 800 сая төгрөгийн протез 800 сая төгрөгийн тэргэнцэр өгчөөд эднэрээс одоо олимпийн хэмжээний одоо энэ том тэмцээнээс амжилт хүлээнэ гэдэг бол их утгахгүй асуудал шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ мэтлэнгээр одоо бид нар эргэж харах юм зайлшгүй асуудал байгаа юм байна. Парис 2024 зуны Паралимпийн наадамд оролцох Монгол улсын баг тамирчдын төрөөч буюу пара тэквондогийн тамирчид 8-р сарын 18-ны өдөр Франц улсыг зорино.